Тамиа гэдэг малын нарийн сайхан буян гიშгийг хүртээд Тамиа гэдэг малын соёл үйлсийг дайн дэлхийд таниулж, мэдүүлж нутаг хөшүүнээ сайхан буянаар нутгийн нэр сайхан алтан көрснээр гэдэргэ нэргээд нутаг хөшүүнээ ард түмнээ энэ сайхан нэрийг мандуулж явдаг. Энэ Тамиа атан Тамиана уяачууд бас амраг бол хамгийн агуу их. Дотор урч доо. Гана агч. Гана агч яно. Ганатан хоёр ногоо юм зэрэг чи. Хол ирлээ бүгмээрээ. Нэлээ за тэгж. Тэр 2 дугаар тэрсээ тэр кино болчих ваа. Хоёр тэр лээ. 4 5 2 3. За тэгээ нар чухам сайхан болов Мингэн таажийн нутаг дээр дээд Монголын 7 дугаар одоо нөө Тамиа соёлын найр одоо ийм сайхан нийжгэр явагдаад. Тэгээ манай улаан шанаас одоо талын бэлхэм ирээд бас ийм сайхан амжилттай буцах одоо бас их сайхан байна. Тэгээ манай улаан шанаас манус кэдүк нэрс. Бэх жирэнгэдүү тамиа баг 40-ад хүн ирсэн байл та. Тэгээ уралдаанд ч одоо төрийн нэрсийг төрийн дөрөв нэрсийг бигдэг тамиагаар шангаж байсан. Тэгээ энэ дотор одоо 16 тамиагаас манай улаан шаны төлөө өрсөлдөж мэлхэм 11 тамиаг наа шангадыг хүртэж. Таалаг дотор яг уу? Тайл дотор өвпөн нэг дугаар. Нэг нэг тамиа наа. Хоёр дох. Хоёр юм байна. Дор жаа дэрэн гардаг юм байна. Уба. Улаанбаатар зах. Уба хоёр дэх. Уба Торомд торомд хоёр дугаар. Торомд уу? Улаанбаяр. Улаанбаяр 7, Өвпөн. Улаанага 8, Уншин байлаа. Цолон байна 9. 9. Уншин байлаа. Яа хоёр гэргий. Хоёр гарлаа. Сүмээс сүмээс сэргэлээ хөврүүлэн сүндээс сүндээс тэмээд алхална сүр холлоо сүрдэл ачаад сүчрэн сүчрэн нутгаа саанна. Тэгээ энэ наарч чухам нэг сайхан икар эвлэг дэвлэг сайхан тохиорсон байна. Энэн дээр одоо шингэнэ ЭЕП-тай, ЭНР-тай ийм сайхан найрамдалтай уралдаанаа думдч ийм тийм ямар ч асуудалгүй. Сайхан нар болваа. 제가 마시는 테미나 소일라노타 바트롤자가 бүхэн голон сотен таажруу шунаа сайхан юрын таажин нутг усунд ийм холгад ирж ийм сайхан хөндлөлж ийм сайхан дэвдэглэнтэй сайхан нутгад маш ийм сайхан өндөр амжилт өндөр одоогаа явагдахаар байна. Тэгээ энд ирсэн дээр нь одоо бас амжилттай цугаараа нь одоо энэ хаавсын өсвөнийг хамтарч нэг нэгэ таних бүлкэмдэж энэ сайхан гэр юундыг хамтраа сүүж энэ сайн сайхан наадамд оролцсон том их баярлж байна. Тэгээ маш бас күч күндэлж класс нь энэ гэргэхэн энэ үйлчлэгчи хөшүүнээ удирлага тайзан өчнөө энэ ах тэр та нартай ч одоо чин сэтгэлээсээ тааларч байна. Тэрнээс маш бас энэ улаан энэ бүлкэмдлийг энэ тулгуулж байгаа хоёр нөхөр нарцаадаа хөхөнд авахулж одоо нэг дэг юмтай тохируулсан юм тохируултын ачаар бас манас юм нэг сайхан амжилт болж өндрийг сайхан амжилттайгаар одоо буцааг өрч байна. Тэгээ сэтгэл өндөр байна та нартай. Ожин киндэ мананхан ига бодох чинь. Күнэн дэг дэглэн болоод байна. Бэлхэмдэл нэг дугаар гэдэг чухам сайхан биш. Түүнээс нь одоо манайх чинь тамиан талаар байна. Манайх цуг дан тамиа чинь дан тамиа ундаг. Үйл байгаа ч тамиагаан юу нүүхтэй ч тамиагаан ачаалаад нүйдэг. Унуучлал тамиагаан биш. Одоогийн цагт машин тэргээр манаргал байхаас тамиа унах юм их байдаг юм. Манайх одоо энэ тамиагаан ундаг чухам сайхан биш. Тамиагаан унаад байвал энэ одоо жишээлбэл энэ Монголын соёл, тамиач соёл Өв соёлч соёл энэ үнэ сайхан. Тэгээ та бүхэндээ хамгийн хог хэрвээ дүүнэртэй жихэн баярлж байна. Энэ янзаараа сугаараа энэ мэтэр бэлтгэл нэгдгэж энэ янзаараа явцгаа. Ахад дүүнэр минь ээ. Миний бодол ийм юм байна манай гэн. Тэгвэл сайн байна саж. Аа сайн. Тэр явсан танаа түүнээс юглаа Төлсөн. Би кэллама. Явдаг За толгойн за үерүү гэ. Эхлэгээр шүүгч нэр. Тэр явах гэдэг нь Тэр тулгаатад Боло толгоотууд дарж ичгэн би кэллама. Толгойн за юкку. Тос сайхан үнүүр тэр явах. Боло явахтам явахтам. Манай энэ тайжин хошин болбол одоо сайхан нарыг хива манай улаан шанаас одоо игэ күчрэ их өндөр амжилт та байна. Энд одоо их баярлж байна. Манай уяачд болбол одоо унаа молон болбол одоо сайхан боловсруулж тамиан соёлоо одоо ирж сайхан хүндэтгэж явж байдаг одоо клиникаар баярлж байна. Одоогоос хойш мань тэгээ энэ мэтэрэн энэ янзаараа тамиан соёлоо одоо дэмжихийг одоо хүсэж байна. Манус тэгээд 4 дугаар одооно нарыг мас өөрөөсөө нэрклэг хийсэн. Тэгээ одоо 8 дугаар одооно нарын энэ тугийг мас одоо тосоод ахт бэб бэлхэн хоорондоо күнэлдээд ярилцаад тэгээ ирсэн байсан. Яг энэ дэрхт гас одоо 8 дугаар одооно тамиан соёлын нарыг одоо кино гэдэг кик бол зар югаан тархаагаад явчих гэж. Одоо тэгээ 9 дугаар одооно тамиан соёлын нарыг одоо мас бір шүүд ирээ тугийг аваад бэлтгээ дээрээ даваад яваад одоо кикерт аваачихсан. Тэгээ тамиан соёлын нарт явах зөгкөн энэ нэг шанлыг бодоо шанлахын төлөө явж юм биш. Тэгээд мас одоо өвгдээдсасаа энэ тамиаг маллаад. Тэгээд ачаа көсгэн тэгээд мал ахыг нь хариулаад игж ирсэн. Тэгээ нэгч манай бүлнгэн утгаараа гэвэл энэ тамиа одоо манай нутагт дутагдж бас шүү. Ийм нэг газар орон байдгүй. Тэгээ манай бүлэнгэр нутагч одоо нэр энэ тамиага маллаад аль газрын уралдаан ч гэсэн мас бас их аг шанлыг авд юм. Тэгээ ийм учраас одоо нутаг нутаг хөшүүнээ сайхан буйнаар нутгийн нэр сайхан алтан көрснээр манусын мал унаач нэр өнгө зүс мах мөрөж хүртэл онгода малдаа нэр онцгой сайхан байг. Тэгээд харын хөшүүнд хөрч ийм сайхан шанал коколыг тутч гэдэргэ нэргээд нутаг хөшүүнээ ард түмнээ энэ сайхан нэрийг мандуулж явдаг. Энэ тамиа атан тамиана уяачуд бас амарг. Тэгээ хойш хойштын уралдаанд бол одоо энэ метр минь бүгдээрээ чирмаач. Тэгээд эй япта эйта наарта тамианагаан энэ соёл нарыг одоо нэгж уламжлаад өнгө өнгөтэй ойтой сайхан одоо юундаа оролцож зүтгэж хийж явахыг одоо хүсэж байна тэгэхээр танаас. Нутаг буцах мэдим нуудимас амрын шөнийн зүудэнд унана мөнгөн буйлагийн үйлэн зангирсан морин хуурын шиг тайтгарна. Зарим нэг аст хол явахгүй гэж байна. Явахгүй гэж биш юм. Манус ямар ч үлгүй юм гэж байна. Явцгаа хэрэгтэй ямар бол байгаа явна. Тэр манус энэ үндэстэн бас нэг юм соёл байх нэ. Найрт Өтмөн гастыг Уралдаач юм байх. үзэгчд болон байна найрт чимэгтэй сайхан болно. Тэр тэгээ бол.